Одоо энэ бод сэтгэлийг үсгэхийн одоо гэрч болон одоо залгарч байна гэж. За хамгийн одоо гол нь бол энд одоо байж байгаа бурхан багшийн одоо дүр тэгээд нагарч байна тэргүүтээ тэргүүтэн асангаа тэргүүтэн одоо налиндрийн одоо 17 одоо бандитаа нарын одоо хөрөг бол энд одоо байж байна. Эдгээр бол зөвхөн одоо хөрөг төдий биш. Эдгээр бандитаа нар өөрсдөө одоо бодтойгоо залгарсан байж байна. Мөн одоо түүгээр одоо түүгээр жишээд урдын одоо тэр энтхийн одоо мэрэгэн мэрэгдүү тэгээд одоо сараха тэргүүтэ одоо 80 одоо шидтэн за мөн одоо төвдийн одоо тэр сажава гарчдва нимава гэлгүйн одоо олон одоо дээдс лам нар бол бүгдээрээ одоо боттойгоо залгарч байна. За тэгээд тэдгэрийн өмнө бол би одоо бод сэтгэлийг одоо үсгий тэхийн тулд бол одоо 7 гишүүн тактик одоо өргөё. Чэжэрэн гүлсэн салваае гэва чэнса тавэ чэсава тамчэ цогвэн чэнчу чэмбрааму. Та мөргөх тахих даг нүгэл хилэнцээ намжлах даган байсах номын хүрдэг эргүүтхийг сануулах гаслангаа сэтэлгүй удаан одоо задарч гэж баторчлыг өргөх буйнаан зориулахын 7 гишүүнт одоо тахлын үгийг бол уншиж байна. За ингээд 7 гишүүн тахлыг одоо өмнө нь одоо одуулад тэгээд одоо бодтойгоор бод сэтгэлийг үүсгэе. Хүчээ шагнамлаа. Дагаж хэлээрэй. Жанчи бордуу дагнийг авсууч. Тагий чэнсэ чивэн цогномж. Долоо панчэр санжэ дөөршо. Санжэ чөтэн цогжи чогномлаа. Жанчи бордуу дагнийг авсууч. Тагий чэнсэ чивэн цогномж. Долоо панчэр санжэ дөөршо. За гурав дахь удаага дагаж хэлээ. Долоо панчэр санжэ дөөршо гэж хэлэнгүүт тэр үхтээ одоо нэгэн зэрэг одоо надад хамгийн амтны одоо тусын тулд бол одоо бүхний болгооч бурхны утгыг одоо олохын тулд тий өнөөдөр одоо ингээд бүх одоо юмс үзэгдлийг бол сайтар одоо ажиглаж чаддаг ажиглалтдаг ийм одоо оюу ухааныг одоо иргэшээсэн одоо оюу ухааны чадамжтай ийм одоо хүний төрлийг одоо олцсон байж байгаа энэ одоо биеийн дээрээ энэ боломжоо одоо ашиглаад үүнийг одоо хий хоосон өнгөрөөдгүйгээр би бол маш одоо амтны тосыг одоо үлдээ гэсэн бод сэтгэлийг одоо сайтар төрүүлээ. Тэгээд бод сэтгэлийг одоо төрүүлээд бусдын тосыг үлдээ гэж байгаа учраас өнөөдрөөс эхлээд бол одоо өд төрхөнөөс ахгуулад хамгийн амтнд бол би ерөөсөн хорлол үлдэхгүй ээ. Аль чадах чинээгээрээ бусдын тосыг одоо үлднэ. Энийг бол би хий чаднаа гэсэн тийм одоо чин зоргийн одоо андгайг одоо сайн үлдээрэ гэж. Санжэ чөтэн цогжи чогномлаа. Жанчи бордуу дагнийж авсууч. Дагы жансах живийн цогномж. Долоо фанчра санжэн дөөршо. Жанчи усэмч гэрэн бууч. Мачэ ванам чэжирч. Чэван ямба мэдбэр. Гона гондо пэлвэршо. Бодийн сэтгэл их эрдэн төрөөгүй нуудан төрөх болтгой төрсөн бүгдэн дээш тэш улам дээш аривдах болтгой. Тэнэ дэвэр доолоо. Сэмшиш үсэг жидлэгж ир. Жисрэлт намха найваадан. Доо жисрэлт найжирва. Жисрэлт дагны найжирнэ. Дови дунаас сэлвэршө. Дови дунаас сэлвэршө. Дови дунаас сэлвэршө. За доош суугараа гэж. За ингээд бод сэтгэдэг одоо үсэх зан үйлийг бол яв. Одоо уншиж дуслаа. За үүний дараа бол гэгдэр буюу сэтгэрийн балин одоо гарганаа гэж. За босд зүйлийг бол нөх одоо дэлгэрэнгүй одоо ярих одоо бас шаардлага одоо байхгүй. Одоо буйны садан гүшүүд одоо багш буйны садангийн одоо билег чанар за тэгээд шүтгч одоо шавийн билег чанар тэргуутан одоо олон зүйлүүд одоо гардаг юм. За тэгээд багшнууд өөрөө одоо ван авшиг одоо олцсон за вангийн үед одоо авсан тангараг сангаараа одоо ёслон сахисан яна чамуунэ да
За бүх одоо цахил самарын бүгдээр ингийн одоо нарийн одоо цахины гэдэг бол одоо маш хэцүү юм. Тэгвэл аль чадах шинэгээр юм болов одоо сайн одоо сахисан. Аа тэгээд бод сатын самарын дотор бол хамгийн гол юм одоо юу хөтэй зэрэг бол өөрийн одоо амин хувь хичээх одоо үзэл юм. Тэгээд тэрийг бол хамгийн гол нь чухалчлах хэрэгтэй. За тэгээд мөн одоо тарны одоо энэ одоо зан үйлийн дотор бол одоо өөрийнхөө одоо айл одоо үзэгдсэн бүгдийг бол бурхны одоо үзэгдэл байна. Өөрийнхөө бол бурхны одоо юу зэрийг одоо баттай баслах даргууд ингээд одоо бүх одоо зан үйлийг бол ёслон одоо үйлдсэн. За тэгээд шавийн одоо билег чанар нь юу байх вэ гэхдээ зэрэг Да дээр одоо айлцсантай одоо ажиллах нь бурхны одоо номонд одоо сүжиг байгаа төдийгөр одоо үл барам түүнийг одоо анхааран авъя гэсэн ийм одоо бод сэтгэлийг одоо үүсгэсэн үүсгээд тэгээд одоо одоо генингийн самарыг одоо аваад тэгээд бодийн сэтгэлийг бол ерөөх одоо бод сэтгэлийг сайтар одоо үүсгээд тэгээд хэдий одоо охторгойг одоо барагдахыг одоо хүртэл хамаг амтны тосыг бол одоо үйлдэе. Энэ бодис сэтгэлийг улам дээш нь одоо арилжуулж явъя гэсэн ийм одоо чин зоргийг одоо үүсгэсэн бол шавийн одоо билег чанар хамгийн гол нь одоо энэ юм. За тэгээд одоо бурхан гонч гэсэн сүнсэг бишрэл гэдэг бол бидэнд бүгдээрэнд нь одоо байж байгаа. За тийм учраас багшийн одоо талаас ч гэсэн одоо ван одоо ван авшиган аваа тангараг сангараан одоо сахисан. Тэгээд мөн одоо тэр энэ одоо бурхныхаа одоо нэм бүтээлийг одоо сайн хийцэн байх хэвээр. Тэгээд би одоо энийг бол лин эрэмбүүчигээс энэ одоо дүнхрийн авшиг аваад тэгээд нэм банд одоо суугаад одоо ингээд нэм бүтээлийг нь бүрэн одоо гүйцээсэн. За тийм болохоор одоо цаг үеинүүд ямар байх вэ гэхдээ зэрэг бол хамгийн одоо гол нь бол өвлийн одоо адаг сарын шиний 10 15 одоо байх хэвээр. Тэгтээ ямар нэгэн одоо энэ 12 сарын одоо аль нэгэн өдрийн сарынх нь бол одоо 15 байвал одоо илүү сайн байдаг. Тэгээ энэ одоо яагаад тэгж байгаа юм бэ гэхээр гадна талынх нь одоо од гаргийн одоо энэ хөдөлгөөн болон хүний тотоод сэтгэлийн одоо энэ хий сэтгэлийн одоо хөдөлгөөн хоёр бол хоорондоо одоо холбоотой байдаг. Урд нь би одоо бас зарим хүн ч гэсэн миний энэ яриаг сонссон байх. Би нэг шөн ингээд унтаж байсан чинь одоо нойрс гинтхэн одоо сэрээдс яг сэрэх үед бол одоо хоёр гар одоо хамраас гарч байгаа амьсгал бол яг адилхан нэг нь одоо хүчтэй нэг нь одоо хүчнээ байх тийм биш. Яг одоо адилхан одоо үрд ерөөсөн одоо үрд байдалтай адилгүй тийм одоо амьсгал бол ингэж гарч ирсэн. Тэгээд энэ одоо яасан бол гэж одоо сүулт нь одоо хүмүүсээс асуусан чинь тэр шөн бол одоо сар одоо хэрцсэн байсан. Тэгээд би зарим нэгэн хүмүүсээс одоо асуудаг танд хүмүүсээс асууж байсан. Одоо тийм байсан уу гэсэн чинь гэтэл бол тэр тэдгээр ч гэсэн зарим нь одоо яг сар одоо хэрцэж байх үед бол хэрцэх одоо үед бол бас миний одоо амьсгал ч гэсэн хоёр хамрын амьсгал бол яг тэгш ирж байсан гэж ингэж одоо ярьж байсан. Тийм учраас гадна талын одоо нар сарны одоо тэр одоо байдал болон хүний одоо тотоо сэтгэлийн одоо тэр гадна талын одоо сар нар хоёрыг бол тотоод одоо улаан цагаан одоо махуудтай бол холбодог. Тэгээд түүн гадна талын одоо тэр нар сарны хэрэлтийг бол одоо тотоо сэтгэлийн тэр одоо арахуул буюу хар одоо махууд гэдэгтэй бол холбодог юм. Тийм учраас бол хи одоо ингээд одоо төв судлалын дотор одоо аль болохоор одоо ингээд төв судлалын дотор одоо орох юм болоод тэр төдийгөр бол хүний одоо энэ амьсгал тэрний одоо шинэ гадна талын шинжний юу байдаг вэ гэхээр хоёр хамрын одоо амьсгал бол тэнцүү одоо байдаг гэж ингэж үздэг. Тэгвэл зэрэг бол гадна талд одоо нар сар хэрдэх үед бол хүний одоо хий ч гэсэн бас одоо төв судлал руугаа бас ингээд ордог юм байна гэдэг нь бол бас мэдрэгдэжээсэн. За тийм учраас бол энэ одоо дүнхрийн одоо башиг хамгийн одоо гол нь бол дүлцэнгийн одоо хот мандлыг одоо ингэж одоо босгоод тэгээ одоо хийгээд тэгээд бол одоо ван өгөхтэй. Гэтэл бол шавнер болон багш нар нь одоо ингээд бүр одоо агдаг ууданд сууж байгаа ямар нэгэн тийм одоо дүлцэн өдр хийх бол ямар ч одоо боломжгүй бол мөн одоо тийм зурмал тийм одоо хот мандал дээр бол дөнхрийн одоо авшигийг одоо хүртэж болдго юм аа. Сажавийн одоо ёсонд одоо тийм тэгдэг тийм одоо ёс одоо байсан. За түүгээр ч одоо үл барам бас
одоо даяаны буюу одоо бясалгалын одоо жанхарт бол одоо хот хот мандалт бас авшиг одоо хүртэж болдог. Тэр нь бол юу ихтэй зэрэг бол хамгийн гол нь одоо бүх одоо орчлонгийн имийг одоо тавьчаад бүх одоо хурган өмнөнийг тавьчаад аглахт одоо бясалгаж байгаа тим одоо хүмүүс бол ингэж одоо хийх ёстой гэдгийг бол хайдуун орсон жадсын номон доторч гисэн одоо гардаг юм аа. За тийм учраас хамгийн гол дэлгэрэнгүйгээр бол энэ дүлцэнгийн одоо хот мандлыг бол одоо үсгээд одоо ван авшиг өгдөг. За тэгээд тэндээ бол одоо тэр бүрэн гүйцэд одоо ирэхийн тулд бол энэ одоо газрыг одоо авах тэргуутан одоо зан үйлийг үйлдэ сагар чогрыг одоо ингэж одоо үйлддэг юм одоо байдаг. За тиймээс бол энэ одоо бүх одоо үйлийг бол бүгдээр ингэж хамгийн одоо дэлгэрэнгүйгээр ёсчлон одоо үйлдсэн байгаа. Тэ ус байна нөө гэж. За тэгээд энд бол одоо хамгийн гол нь өөрийн одоо үсгэл болон одоо өмнгийн одоо үсгэлийг одоо бид нар би одоо бясалгасан. Тэгээд энд бол өнөөдөр одоо хумхын одоо зан үйл одоо байхгүй учраас одоо дан одоо тэгээд та маргаашаас эхлээд ван авшиг одоо хүртэх үед бол одоо хумхын одоо тэр одоо өөрийн үсгэлийг бас одоо давхар одоо үйлдэнэ. Та маргааш нөгөөдрөөс бол одоо өшөө идэв одоо дэлгэрэнгүй одоо бясалгадаг юм аа. За ингээд одоо гэгдрээ одоо гаргая. На ер нь бол дамар цохих хэрэгтэй байдаг. Тэгээд одоо гар болоод бас одоо их завгүй байгаа учраас бол дамар цохилгүйгээр одоо уншаа. За багшигаа болвол одоо өнөөдөр бол дагжид дүнжид хоёр бол одоо тусдаан байгаа. Хэргийн одоо тухайд бол өөрийн одоо бясалгал болон өмнгийн бясалгал хоёр одоо тусдаан байгаа. За тийм учраас бол одоо багшигаа бол одоо дүнхөр бурхан бодтой байна гэж ингэж одоо бодорой гэж. За энэ үед бол одоо юу гэж одоо бодох хэвээр байна. Гэхдээ зэрэг бид нар одоо өнөөдөр цагийн хурдан буюу дөнхөр бурхны одоо авшигын бэлтгэл буюу даган буюу одоо бэлтгэлийг одоо ингэж одоо хүртэх гэж байна. Тийм учраас энэ үед энэ одоо бэлтгэлд болон цаашдаа дөнхрийн одоо авшигыг одоо хүртэхэд саад дотор одоо болж байгаа бүх саад бол
Миний хүү одоо тэтгэрийн байлинг одоо гарах энэ зан үйлийг одоо үйлчлэхээр бол бүгдээрээ одоо ариусч байна гэж ингэж бодоорой гэж. Та мөн одоо төрөнд одоо айлтсан шиг та тэгээд мөн одоо газрыг одоо авах тэгээд газраан одоо ариусгах тэгээд мөн одоо гадраан одоо ажиллах тэгээд мөн одоо хумхын одоо бэлтгэл бурхны одоо бэлтгэл тэргүүтэн эдгээр зүйлүүд бүгдээр ингээд одоо яг номын ёсчлон одоо гүйцгээд одоо болоод шавийн одоо бэлтгэл гэдэг бол эхэлж байна. За тийм учраас эхлээд одоо мөргөл үлдэх ёстой. Та нар цөмөрөн түрүү одоо мөргөцсөн байгаа. Дараа нь бол аршааныг одоо амсах хэрэгтэй. Тэгээд одоо бол одоо мандал одоо өргөх хэрэгтэй байдаг юм аа. Тийм учраас шавнер бүгдээр одоо мандалыг бол хурангуугаар өргөё гэж. Дүнхрийн одоо ёсны мандалыг бол өргөё гэж.
За түүх намтрын нь бол дэлгэрэнгүй одоо ярих бас шаардлагагүй юм аа. Тэгээ төрөүний хамгийн гол нь бол төрөүний миний одоо ярьсан шиг ханцшгүй дандрын усны одоо зам мөр гэдэг бол сэтгэлийг одоо нарийн бүдүүн хоёрыг одоо ялгаа. Тэгээд маш нарийн одоо сэтгэлийг тий одоо алгуур алгуур одоо одоо явуулж байгаад хамгийн одоо нарийн сэтгэлийг бол одоо барьж одоо аваад тэгээд түүгээрэн одоо бяцлагал хийдэг юм юм. Тэгэхээр энэ бол үнэхээр одоо гүнзгий одоо гол бяцлагал нь одоо энэ байгаа юм аа. Гол одоо арга нь энэ байгаа юм. За тэгээд эмхийн тулд бол одоо хий тусал судал гурвыг бол одоо голчлон одоо аваад тэгээд түүн дээр нь тулгуурлан одоо ингэж бяцлагалыг одоо хийгээд тийм болохоор зэрэг бол одоо суурийн одоо тэр ариусгах ёстой зүйлүүдтэй ингэж одоо дүр байдлыг одоо зохилдуулаад мөн одоо үр дагуурын одоо бурхны хутгыг олох бурхны хутгатай ч гэсэн одоо тэр дүр байдлыг нь одоо зохилдуулан одоо бяцлагаад тэгээд одоо үлддэг юм тарны одоо ёсны одоо бяцлагаа гэдэг бол тэгээд ер нь тарны одоо бяцлагын хамгийн гол одоо ялхамжаа нь бол төгсгэлийн дэргээс одоо гарч ирнэ. Тэгээд төгсгэлийн дэргийг одоо бяцлахын тулд үүсгэлийн дэргийг заавал одоо бяцлах ёстой. Үүсгэлийн дэргийг одоо бяцлахын тулд бол өмнө нь заавал одоо авшиг одоо хүртэх ёстой байдаг юм аа. Тийм учраас эхлээд за одоо авшиг одоо хүртэхийн өмнө бол одоо бэлтгэл даган буюу бэлтгэл гэж байдаг. Бэлтгэл нь хамгийн эхлээд бол сэтлэн одоо засварлаж тэгээд дотоодын одоо авшигыг одоо хүртэх гэдэг одоо зүйлүүдээр үл эхэлдэг. Тийм учраас хамгийн эхлээд бол сэтлэн одоо засах хэрэгтэй юм. Тэгэхээр энэ одоо цагийн хурдны одоо авшигыг одоо авъя гэж ингэж одоо сонирхож байгаа ийм одоо хүмүүсийн тодор бол зөвхөн одоо энэ насны төлөө бол одоо даван авшиг авж байгаа хүн бас байж болно. Тэгтээ зэрэг бид нар одоо бурхны одоо номонд бол сүжигтэй олон одоо хүмүүс бол бурхан номонд сүжигтэй байгаа мөртлөө бас мөн одоо түүний одоо хажуугаар бол өөрсдийн одоо энэ насны одоо хүссэн хэрэгэн одоо бүтээх бэрхшээл зовлонгоо одоо арилгах тэхийн тулд бол түүнийг бидний одоо энэ насны одоо энэ зүйлүүдийг бол одоо бурхан гонч гсэн одоо бас түүн дээр одоо туслах байхаа тэрийг одоо анхаарал авралтаа одоо багтаах байхаа гэж ингэж одоо бодож байгаа. Тэгэхээр энэ одоо байдлыг сайтар ингээд харах юм бол бид нар одоо ингээд бидний тэр одоо бурхандаа итгэж байгаа тэр байдал бол ертөнцийг одоо бүтээгчийн хүлэн зөвшөөрч байгаа юм шиг ийм одоо байдал бол харагдчих байна. Ягаад гэвэл бүхэл юмыг одоо бурхан болгоо, бүхэл юмыг одоо бурхан мэднэ. Бүхэл юмн дээр одоо бурхан бүтээчих ба бурхан авраад өхөх байх. Бидний одоо энэ насны одоо бартац цаад өвчин зовлонгүй байлгах одоо ажил үйлсийг бол ёслон одоо бүтээх тэргүүтээ энэ одоо бүгдийг бол бурхан одоо бүтээж байгаа юм шиг. Тэгэхээр би одоо энэ интэхт байгаа зарим одоо усуудаас бол бид нар асууж байдаг. Ер нь бол энэ одоо интэхт байж байгаа усуудууд бол тий одоо ихэнх одоо айлуудад тий энэ одоо тий интэх одоо усууд бол ихэнх одоо усууд гэртэн одоо тийм одоо Кришна бурхан мөн одоо цогдог одоо буюу одоо Ганеша тэргүүтэн одоо өөр өөрийнхөө шүттэг одоо эдгэрийг бол гэртэн одоо залцсан байдаг. Тэгээд тэдгэрийнхөө өмнө бол өдөр болгон одоо өглөө эрт босоод тэгээд тэр одоо айлын одоо гэр бүлийнх нь одоо эхнэр нь одоо голлоод тэндээ бол хүч өргөөд цэцэг өргөөд ингээд одоо ерөөл залбирлын тэрийг одоо сайн тавьдаг. Баян одоо хийж байдаг.
Би тэдгээрээс одоо асуугаад одоо тоглоомор одоо тоглож асууж байсан. Та нар энэ одоо бурхандаа ингээд одоо ерөөл яаж явах та гол нь одоо юу гэж одоо боддог вэ? Өнөөдрийн одоо миний тэр одоо хүмүүсээс авж байгаа тэр одоо хэл хахуул энэ одоо хэл хахуул аваад бусдыг одоо ингэж хуурам мэхлээд хийж байгаа энэ одоо зүйл маань бол ингээд одоо сайн болоосой гэж ингэж одоо та нар одоо ингэж хууж байгаа юу гэж ингэж асуудаг асууж байсан. Тэгэхээр бид нэг тийм болохоор зэрэг бол зөвхөн одоо өөрийн одоо төр зүурийн одоо батсаадыг одоо арилгах төр зүурийн одоо ажил үйлсийг одоо бүтээхийн төлөө одоо бурханд одоо залбирч байгаа ийм одоо хүмүүс бол одоо үнэхэрийн одоо байгаа. Тийм гэхдээ тэдгээр тэр хүний байдлыг бол одоо ингээд гаднаас нь харах юм бол бид нар одоо бурхан ном одоо хуураг энэ гуравт чухагдээд гуравт одоо аврал итгэдэг одуулж байгаа хүмүүсд зөвхөн одоо энэ насны одоо барцсаадыг алдах зөвхөн одоо энэ насны одоо ажил хэрийг одоо бүтээхийн тухайд одоо залбирх юм бол тэр одоо бурхан одоо гонч гсэн бол одоо бурхан болон одоо бодсатва нар бол дээд болон одоо нийтийн шийдвэрлэлийг шийдвэрлэлийг одоо бүтээх тэр одоо чадамжтай болохоор зэрэг бол тэдгээр одоо усуудад төр зүурийн одоо бас цаадыг одоо арилгаж өгөөч гэвэл маш одоо өндөр боловсралтай хүнийг одоо дуудаж ирээд надад одоо энэ одоо нэг миний өглөөний цайг одоо хийгээд өгөөч гэж байгаа юм шиг ийм одоо болчихно шүү. Тийм учраас бол бид нар зөвхөн одоо энэ насныхаа нэг одоо үеийн төлөө одоо ван авшиг одоо авъя гэж бодож байгаа бол энэ бол эндүрл юм шүү. Тэгэхээр бид нар бол олон одоо хүмүүс бол одоо бурхан болон одоо бүхнийг болгоогч бурхан ч юм уу гэгээр нирван гэхдээ тэрийг нэх хол одоо тавьчаад зөвхөн одоо төр зүурийн энэ насны нэг одоо хорлол хөнөөдгүү байх ажил үйлсийг одоо бүтээх төрөвт энийг бол маш одоо чухал хамгийн одоо төрөний чухал юм болгож тавиад ингээд одоо түүнийхэн төлөө бол одоо бурхангоч гэсэн завирлаад залбираад байдаг. Би одоо зарим хүмүүсээс асууж байсан. Одоо хийд орондоо ингээд одоо мөрөх үедээ бурхангоч гэсэн дээр мөрөх үедээ тэр одоо хийдийн одоо хамгийн гол одоо шүтэнд бол одоо юунд нь одоо мөрөгдөг байх хэрэгтэй зэрэг хэрэгтэй зэрэг тэр одоо хүмүүс ингээд одоо бурхан шүтэнд одоо мөрөгтэй юм тэр хийдийн хамгийн одоо гол шүтэн бурхан багш одоо богд лам майдрын бурхан тэргуутанд бол одоо нэг дөнгөж нэг цохос мөргөө тэрний өмнө нэг хүч мүж өргүүл өргөөд ингэс тэгсгээд тэгээд тэрнээс доошоогоо явж ирээд тэр одоо хийдийн одоо хамгийн үүднийх нь одоо хэсэгт байж байгаа одоо тэр сахиуснд бол маш одоо чухал одоо мөргөө тэгээд тэнд бол одоо сэржим одоо өргөж хайрлгээд ингээд хамаг юм одоо зориулдаг. Тэг ийм одоо усууд бол одоо зөндөө одоо байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол тэр одоо ном бурхан шүтэж байгаа тэр байд чинь бол маш одоо тийм маш тийм одоо бас алдаатай одоо байгаа юм аа. Тэгэхээр бид нар бол сайн одоо бодох хэрэгтэй. Хамгийн одоо гол одоо бурхан гонч гсэн гэдэг бол юу гэхтэй зэрэг энэ нас болон одоо ирээдүйн хооч бүх одоо амар амгалан одоо бүтээдэг бүтээдэг нь бол бурхан гонч гсэн шүү дээ. Түүнээс ш одоо номын одоо сахиусгээд одоо тэр одоо сахиус одоо дэгва дэвж тэргуутан одоо ертөнцийн тэр одоо тэнгэрч юм уу ертөнцийн одоо сахиус газар тусын одоо эзэн гэдэг тэр бол одоо бурхан гонч гсэн шиг тийм одоо гэгэрсэн одоо зүйл бол биш шүү дээ. Тэгээ би одоо гүрэн өрөмбүүч одоо найгар хийж явж гаад тэгээ найгар хийж байх та одоо сажа өрөмбүүч та бол урд нь одоо сонсч байсан баха. Тэгээ сажаад одоо явж гаад олон одоо тэр олон одоо тэр сүмүүдд бол олон одоо сүмүүдд очиод ингээд одоо мөрөгч зүгээр одоо мөрөгчөд хамгийн одоо доор талд нь байсан тэр одоо нэг одоо сахиусны
нэг одоо нэг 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 одоо тэнгэрийн одоо сүм байсан. Тэр сүмд очиод одоо гутлаан тайлаад ороод маш одоо их чухалчлан одоо мөрөгсөн гэдэг. Тэгтээ зэрэг бол хамгийн гол юм нь одоо юу гэхтэй зэрэг бид одоо бурхны утгыг олъё гэж бод бурхан болгодог хамгийн гол юм чинь юу гэхтэй зэрэг бол одоо энэ одоо гэгэн гэрлийг одоо ингэж одоо бурхан болгодог тэр одоо зан үйл юм. Тэр зан үйл нь бол энэ одоо зан одоо тэр зам юм. Тэр замын одоо хамгийн эхлэл нь бол энэ одоо ван авшиг авах юм. Тэгэхээр энэ одоо ван авшиг авах энэ зан үйлийг зөвхөн нэг одоо төр зүрийн энэ насны нэг одоо ажил үйлсийг бүтээх юм уу зан үйлийг одоо хэрэгж энэ насны нэг одоо барсаадыг арилгахын төлөө энэ номыг одоо хүртнэ гэвэл тэр бол маш одоо эндүрл юм аа. За мөн одоо зөвхөн одоо энэ насны гэлгүйгээр одоо дараа төрлийнхөө одоо сайн төрлийг олох ч байдгийм үү дараа төрлийнхөө одоо сайн сайхны төлөө бас одоо ван авшиг авъя. За мөн одоо дараа төрөлдөө сайн одоо хүний төрлийг авъя гэдээ ингээд одоо ван авшиг өтж байгаа бол бас арай дээр их. За үрд нь одоо нэг сас одоо үрд нь одоо сасын нэг хүн бол одоо дүнхрийн ман авах юм бол дараа төрөлдөө одоо хоёр хүний төрлийг одоо авах тийм одоо буян хураадаг. Тэгээд нэг нь бол өөрөө аваад нөгөөх нь бол хүнд өгч одоо болдгоо гэж ингэж одоо ярьж байсан гэсэн тийм яриа хүртэл одоо сонсож байсан. За энэ бол одоо арай дээр юм. За тэгээд мөн одоо ганцхан одоо өөрийнхөө гэхдээ л одоо энэ бол бас ван авшиг авах хүний одоо сэтэл бол одоо бишээ. За мөн одоо зөвхөн өөрийнхөө төлөө гэгэрий гэж одоо ван авшиг авах юм бол бас л одоо тэр бол бас таарахгүй юм. Тэгээд яагаад өгтэй зэрэг бол хамгийн одоо гол нь бол лагшин таал хоёр нь одоо нэгэн мөн чанартай болсон ийм одоо бурхны хутгийг одоо олохын тулд бол яах өгтэй зэрэг маш их одоо тэр бурхны хутгийг одоо бүтээх одоо ганц арга зам нь юу өгтэй зэрэг мөн чанар нь одоо нэгэн мөн чанартай болсон маш нарийн сэтгэл маш нарийн одоо хий хоёр тэр хоёрыг одоо ашиглаад тэр хоёроо одоо бясалгал бүтээлийг одоо хийж байж тэгээд одоо бурхан болдог ёстой юм. А гэтэл тэр одоо суурн усан тэр одоо нэгэн мөн чанартай маш нарийн сэтгэл маш нарийн хий гэдэг хоёр нь бол бидний одоо үндсэнд одоо байж байгаа. Тийм учраас бол энийг одоо сэргээгээд тэгээд одоо бурханы утгыг одоо олох тэр зам үрийг одоо бүтээхэд тод бол ван авшиг одоо авдаг юм аа. Ван авшиг одоо өгдгийн гол одоо учрашдгаан тэр юм. Тийм учраас хамаг амьтны төсөнт бол би бурханы утгыг олъё. Бурханы утга гэдэг бол лагшин таал хоёр нэгэн одоо мөн чанартай ийм зүйл юм. А тэрийг одоо олдог арга зам нь бол нэгэн мөн чанартай энэ одоо сэтгэл нэгэн мөн чанартай одоо тэр одоо сэтгэл одоо төрс хоёр сэтгэл одоо бие хоёр байх хэрэгтэй юм. Тэр нэгэн мөн чанартай сэтгэл бие хоёр гэдэг нь юу байна вэ хөхтэй зэрэг бидний сэтгэлд байгаа хамгийн одоо маш нарийн сэтгэл түүний унаа болсон одоо хий энэ хоёр бол нэгэн одоо мөн чанартай юм а. Энэ хоёрыг одоо ашиглаж тэр зам үрийг одоо бяцлахын тэхийн тулд бол энэ авчгийг одоо хүртнэ гэж ингэж одоо бодох хэрэгтэй. За тийм учраас бол эхлээд одоо бод сэтгэлийг одоо сайтар одоо үүсгээд тэгээд дараа нь бол одоо бурхны хутгийг олж болох уу гэдэгт одоо гэдгийг сайн ухаарай гэвэл хоосон чанарт одоо сайн ойлголттой байх хэрэгтэй. Тэгээд энэ хоёр одоо бод сэтгэл хоосон чанарын үүсэл хоёр байх юм болоод дараа одоо төрөл болгондоо болоо сайн одоо хүний төрлийг олно гэдэг нь бол найдвартай. А тиймээс бол хамгийн гол нь одоо гол юмраа одоо зорих гол юмда зорих хэрэгтэй. Тэгэх юм болоо түүний наатлын юм бол аяндаа одоо дашрамт нь одоо бүтээ явчихдаг юм аа. За одоо түүний дараа болоод наваан гүрва боيو одоо тотоодын одоо авшигыг хүртэх гэсэн одоо ийм зан үйлийг одоо үйлдэнэ. Тэгээд энэ одоо дүнхрийн одоо ёсонд болоод очилт багш одоо их хэлний одоо авшигыг одоо хүртэх тэргуутан одоо бүрэн одоо авшигыг одоо хүртэх юм. Тийм учраас бол тодорхойлон тухайлан одоо тийм одоо аж чанарыг одоо олсон байх хэрэгтэй. Тэхийн тулд бол энэ одоо тотоодын одоо авшигыг хүртэх юм. Тийм учраас бол багшигаан одоо дүүхөр бурхан одоо бодтой байна гэж ингэж одоо бодоо. Тэгээ багшийн одоо зүрхнээс нь одоо гэрэл цацраад шавнер та бүгдийг бол бүгдээр ингээд одоо ингэж гэрэлд хайлуулад аваад тэгээд багш өөрийнхөө одоо амаар оруулаад тэгээд одоо зүрхэндээ аваачаад тэгээд өөрийн одоо очлын одоо замаараа одоо дамжуулаад юм бурхныхаа зүрхэнд одоо аваачаад тэгээд юм бурхны одоо хэвлийд бол та бүгдээрээ одоо шавнер бүгдээрээ одоо дүүхөр бурхан одоо болж ингэж одоо а бойд одоо дүүхэр бурхан одоо болж ингэж одоо төрж байна а яг одоо хүүхэд одоо яаж төрдөг шиг эхийн хэвлийд яаж боожчих сэрэн шиг одоо боожж байна гэж ингэж одоо бодно. Тэгээд тэрийг бол ялангуяа одоо нийт одоо бурхан болон ялангуяа өөрөө ирээдүйд одоо олох бид нар ирээдүйд одоо бид нар явж байгаад одоо ирээдүйд одоо олох
тийм одоо бурхан гэдэг бол байгаа тийм ээ. Яг одоо бид нар бол яг одоо бид нар бол бурхан болчаагүй ч гэсэн ирээдүйд бол бид нар бол тийм одоо бурхан болох юм. Тийм учраас одоо бид нар бол уг шалтгаан юм. Уг шалтгааны үед үр дагавар нь байхгүй. А харин ирээдүйд одоо үр дагаврт бол бид нар бол тийм одоо бурхан одоо болох юм аа. Тийм учраас бол одоо уг шалтгааныг бол үүсгэх гэж хэлдэг. Үр дагаврыг бол үүсгэх хүн гэж хэлдэг. Тэгэхээр зэрэг бол одоо үүсгэгч үүсгэгдхүүн хоёрыг бол уугрын шүтэн барьдгааны хүлэн зөвшөөрч байгаа бүх одоо хүмүүс бол одоо мэднэ. Тэгэхээр энэ талаас нь одоо ингээд бодох юм бол бид нар одоо ирээдүйд одоо ингээд бид нар одоо энэ одоо бясалгалыг хийгээд ирээдүйд одоо олж авах тэр одоо дүүхэр бурхнаан бол өнөөдөр ч гэсэн одоо бодтойгоор бидний одоо үндсэнд бол одоо шингэлээ гэж ингэж одоо бодох хэрэгтэй юм. Тэгэхээр тэгснэр одоо ямар одоо ашигтай юм бэ гэхдээ зэрэг бол бид нар өөрсдийн одоо үндсэнд байж байгаа ирээдүйд одоо дүүхэр болон дүүхэр бурхан болох тэр одоо чадамжууд бидэнд байж байгаа. Тэрийг сэргээх гэдэг одоо сэргээж өгдөг юм одоо ялгамжтай юм. За тийм учраас хамгийн гол нь болоод одоо багш нь одоо энийг бол сайн бодох хэрэгтэй юм. А шавнер бол тэрнтэй одоо адил төстэйгээр ингэж одоо бодож явах хэрэгтэй юм аа. Тэгээд өөрөө одоо багшийнхаа бол дүүхэр бурхан одоо яв юм байна гэж ингэж одоо бодоод тэгээд багшийн төрөнд гэрэл цацраа шавнер бүгдийг бол одоо тэр гэрлэрийн одоо татаж авсраад тэгээд өөрийнхөө одоо амаараа одоо оруулаад тэгээд өөрийнхөө одоо юм бурханыхаа одоо линхагаар одоо оруулаад тэгээд тэнд одоо очиод бол хум үсэг боллоо. Хум үсэг үсэгнээс одоо очир үүсч байна. Очироос нь бол дүүхэр одоо бурхан нэг нугуртай хоёр мутгартай тийм одоо дүүхэр бурхан болж үүслээ гэж. За мөн одоо багш нь бол өөрийнхөө одоо зүрхнээсээ одоо гэрэл цацруулаад түнчэн талгарсан бүх одоо бурхтыг одоо өрн залж ирээд тэгээд одоо нэгүүлсэнгүйгээр одоо энэ одоо шавнарт бол одоо авшиг хайрлаач э гэж ингэж одоо айлтгах гэнаа гэж ингэж одоо бодоорэ. Тэгээ ер нь бол жандал одоо айдс жандыг олно гэдэг бол би нэг одоо түүх ярья. Өрд нь одоо Мумбайд одоо надтай нэг одоо хүмүүс одоо уулзахаар ирсэн. Тэгээ намайг одоо ажиллаач гэж ингэж одоо айлцсан. Тэгээ би нэг хүн одоо ажиллаад байх одоо тийм юм болоод байхгүй шүү дээ гэж хэлсэн. Тэгсэн чинь тэр айлын одоо хүмүүс тэр айлын хүмүүст бол би хэлсэн. Тэгтээ зэрэг айдс жандав ирнэ гэдэг бол гэдгийн одоо гол шалтгаан бол юу гэхтэй зэрэг та нарыг ингээд одоо харах юм бол нэлээм одоо бас баян чинэлэг одоо айл юм шиг байна. Тэгэхээр та нарт одоо мөнгө төгрөг одоо байгаа бол тэрнээсээ одоо энэ одоо Мумбайд одоо байж байгаа гэр орон байхгүй тэгээд маш одоо ядуу зүд ийм хүмүүс байгаа тэдгээрт одоо ингээд одоо ялангуяа тэдгэрийн одоо хүүхдүүдийг одоо ингээд сургуульд явах тим одоо талтайр нь одоо туслах мөн одоо эрүүл мэндээр нь одоо туслах юм бол жинхэн одоо айс чандлав гэдэг бол тэн дээрээс нь дамжаа та нарт одоо айс чандлав ирэн шүү гэж би одоо ингэж хэлсэн. Тийм учраас бид нар бол одоо айс чандлав гэдгийг бол гадна талаас ингээд одоо юм ирж байгаа юм шиг болдог. Гэтэл бол тийм бол биш шүү дээ тийм ээ. Одоо зогчингийн одоо номон дотор энэ төр бол айлцсан байна. Бурхан гэдгийг бол гаднаас битгий ирээ гэсэн байна. Тэгтээ зэрэг бол бид нар одоо өөрсдийн одоо сэтгэлд одоо байж байгаа. Тэр одоо хамт төрсэн гэгийн гэрлийн одоо сэтгэл түүн дээрээ тодгуурлан бурхныг өөрийнхөө сэтгэлд одоо бүтээх ёстой болохоос уч бурхны одоо айлч чандлав гэдэг бол гаднаас одоо ирдэг зүйл одоо биш ээ. Өөрт бид нарт бол бурхан болох тийм одоо чадамж байж байгаа. Жишээлх юм бол сажийн одоо ламбрай дотор бол энэ талар бол маш тэлгэрэнгүй одоо сайхан гардаг. Бүхнийг одоо болгоогчийн одоо бүтээх одоо тэр одоо байдал нь бол одоо тийм одоо буйны чуулганыг одоо бүтээх тэр одоо чадамж нь байдаг. Билгүүний чуулганыг бүтээх тэр чадамж нь байж байдаг. Одоо бүх одоо чадамж бол өөрийн одоо үндсэнд байж байдаг гэж ингэж одоо үздэг. Тийм учраас өөрийн одоо үндсэнд одоо байж байгаа тэр одоо чадамжийг одоо сэргээж байна. Тэгснэр бол бидэнд одоо айц чандлав одоо ирж байна гэж ингэж одоо бодорой гэж. За ингээд цайныхаа номыг одоо уншъя.
Маргааш нөгөө төр цайнд одоо гүйж байгаа усууд усуудад энгийн одоо хүмүүсийн дотроос болоод одоо настай усууд битгий босч болохгүй. Зүгээр одоо одоо жирийн одоо усууд дотор бол нэлээд одоо тийм хүч чадалтай тийм усууд байвал залуу усууд байвал та нар бас цайнд явж явж байвал бас зүгээр байх шүү. Цай одоо цай зөөж байвал бас зүгээр юм аа. Энэ соцотөс дээр өөрийнхөө одоо сууж байгаа газар бол томоохон шагмаг тавьж байгаа. Эхлээд тэрэндээ одоо цайгаа хийчихээ. Тэгээд бусад усуудаа тараавал тарааж болно шүү дээ. За түүний дараа бол одоо залбирх үүрэг байгаа. Яга тэгвэл одоо айлтгаагүй хүнд бол одоо ном номлж болтгоо. Ер нь бол бурхны шашны одоо ном гэдэг бол одоо надад одоо энэ номыг одоо айлтж өгөөч гэвэл тэр хүнд л одоо айлтхаас биш. Одоо чихтэй болгонд бол шууд одоо номлдог тийм одоо ном бол биш юм. Тийм учраас манай ясны ном дотор ч гэсэн айлтгаагүй бол одоо номлж болохгүй гэж ингэж айлтсан байдаг. Боцотын одоо сургаалын дотор ч гэсэн мөн одоо тийм бай. За бүр одоо тэрнээсээ илүүтэйгээр бол нэг одоо онцгой зүйл нь бол юу гэхтэй тухайн одоо хүн бол сав одоо энэ номыг одоо хүлээж авах сав нь болж байна уу гэдгийг ажиглаад үнэхээр энэ номыг одоо авах сав байх юм болов тэр хүнд нэг юм ном байгаа шүү гэж ингэж одоо айлтгаад ихэж одоо сануулад тэгээд дараа нь тэр хүндээ одоо тэр номоо өгдөг ийм одоо ёс байдаг. Ялангуяа тарины ёсны дотор бол тийм учраас залбирх одоо айлтгахтын үеийг даган дуурайж хэлээрээ. Та багшигаан бол одоо дүнхөр бурхан одоо байна гэж ингэж одоо бодоод би өөрийгөө дүнхөр бурхан гэдээ одоо бяцлагдсан байгаа. Яг тэрийн дагуу та бүгд очисон одоо дүнхөр намайг одоо дүнхөр бурхан байна гэж одоо бодоод тэгээд мөн одоо дүнхөр бурханы одоо 700 одоо 20 хэдэн одоо бурхан байдаг. Тэр одоо бүх одоо бурхад энэ одоо залгарсан байна. Тэгээд энэ дүүхэр бурхны одоо танхаваад энэ дээр дүүхэр бурхан одоо ямар хөө хэлбэртэй байна. Яг тэр шиг одоо байна гэж одоо бодоод залбираараа хийж байгаа. Шуу надаа чүсрэн дасаг жигжэд байна. Чивэн дамбаа гач. Дагийн дамбаа гачин жод. Жанчив чимбүү сүлдэн ба. Гомбуу чимбүү дагцал. Дамцаг дэний даглаа зол. Жанчив сүмжаан даглаа зол. Санжээ чөтэн гиндэндэ жагсам дагжаан даглаа зол. Тарва чимбүү дончигдөө. Гомбуу дагны шүгдүүсэл. Тарва чимбүү дончигдөө. Гомбуу дагны шүгдүүсэл. Тарва чимбүү дончигдөө. Гомбуу дагны шүгдүүсэл. За түүний дараа За тэгээд барихад оруулна гэдэг бол тарны номонд одоо сүсэг бишрэлт одоо байна уугүй юу гэдгийг одоо асууж байгаа ийм одоо зам үйл юм. Тэгэхээр зэрэг бол нуус тарны одоо номын одоо ном болоод гүн гүнзгий одоо ном юм. Тэгээд энэ гүн гүнзгий номын одоо хамгийн одоо гол зүйл нь юу гэхтэй зэрэг бол эхлээд одоо явдлын дандар үйлийн дандар тэгээд одоо ягүүцрийн дандараа тэгээд таньшгүй одоо ягийн дандараа гээд ингээд эндээс бол улам цаашаага одоо ингээд тарны ном бол нарийнсаад одоо явж байгаа. Жишээлх юм бол одоо үйлийн одоо дандрын одоо үйд бол одоо савсал нэмэд буюу одоо тодорхой гүнзгий хоёр одоо хослон барилдсан тэр одоо зам мөрийг бол номлодог. Гэхдээ одоо тэр хамт төрсэн одоо гэгэн гэрэлтийн тухай бол одоо номлодог вэ. Тэгээд энэ нь бол улам цаашаа одоо ингээд нарийн сар угаад тэгээд төрүүний одоо хэлсэн шиг мэдэгдэхүүний хамгийн одоо нарийн түүтгэрийг одоо тэвчих одоо ерөндөг одоо яг бүрэн гүйцэд нь хаана байна вэ гэхтэй зэрэг болоод энэ ханцшгүй тантрын одоо ёс буюу ханцшгүй одоо ёгийн тантрын одоо ёсонд бол одоо байдаг. Тийм учраас та нар энэ одоо тарны номонд бол одоо бас сонирхолтой бай, сүсгтэй байна. Тэгээд энэ сүсгийг бол улам одоо баттай болгоё гэж одоо ингээд одоо баттай болгохын тулд бол энэ хөө зан үйлийг одоо үлдэх юм. Та өөний одоо учир шалтгааны үгтэй төрөө учир шалтгааныг төрөө одоо ярьдсан. Одоо 3 цагийн одоо бүх бурхад жишээлх юм бол
одоо ширүүн нимбын дотор одоо байж байгаа 3 цагийн одоо бүх одоо бурхад болоод энэ бэлгийн чандад хөрхөөн одоо сурталхал дээр бол одоо шүтээд итэд төгсгээсэн бурханы утгыг олдгоо гэж зарилдсан байна. Тэгэхээр 3 цагийн одоо бүх бурхад бэлгийн чандад нийт одоо бэлгийн чандад хөрхөө болон ялангуяа түүний дээрээс болоод хамт одоо төрсөн гэгэн гэрэл дээрээ хоосон чанарыг одоо итэд онсон тэр одоо бэлгүүн дээр одоо тулгуурлаад тэгээд өрд нь одоо бурхан болж байсан ирээдүйч тэгэн тэгж бурхан болно одоо ч тэгж л одоо бурхан болж байгаа. Тийм учраас бүгдээрээ бол одоо хамт төрсөн гэгэн гэрлэрийн одоо хаосн чанарыг оноод тэгээд түүний тэргээрэн одоо мэдгэтхүний түүтэрийн одоо ерөндөг хийгээд бүх одоо түүтэрийг одоо төвчээд тэгээд бүгдээрээ одоо бурхан болсон гэдэг дээр бүгдээрээ одоо ав адилхан бүх бурхад болоод тиймээс болоод энэ одоо нууц царины номонд одоо сүсэг бишрэлтэй байгаа чинь сайн байна. Тэрийг улам одоо баттай болгоорой гэж ингэж одоо энэ үгийг одоо хэлж байгаа маа гэж. Одоо бүү гэдэг нь хүү гэж байгаа юм. Одоо хүү гэдэг маань юу хөтэй зэрэг бол ойрын одоо үгээр одоо их миний хүү гэдэг бол их тийм одоо дотлсон одоо тийм үг юм. Тэг энэ одоо дот ингээд дотлсон одоо үгийг одоо хэлж байна гэдэг маань юу гэж юу юм бэ хөтэй зэрэг бол одоо миний зүгээс одоо багш болон одоо дүүхэр бурхны одоо зүгээс болоод одоо намайг одоо хүү минь ээ гэдэг ингээд одоо над их дотлсонч байна гэж ингээд одоо бодох нь бас одоо их шүтэн барилгахтай юм аа. За тэгээ түрүү бол ерөөхийн одоо бод сэтгэлийг одоо үсгэсэн. За одоо бол бодсатын одоо самарыг одоо авнаа. Бодсатын самар гэдэг бол одоо түрүү одоо бурхны хутгыг одоо олон бурхны хутгыг одоо олох юмсан. Бурхны хутгыг одоо олох болох вэ гэж ингэж одоо чин зөргийг одоо үсгэсэн. А бодсатын самарыг одоо авна гэдэг бол тэр одоо бурхны хутгыг одоо олоход одоо ингэж одоо анхааран авдаг одоо хийж байж одоо бяцлагд бүтээлийг одоо хийж байж одоо бурхан болох хэрэгтэй учраас тэр одоо бурхан болох зам мөрийг одоо би одоо үйлдэе бяцлагая одоо үрдийн одоо бурхан бодсодоонаар хэрхэн яаж одоо бодсодыг одоо үсгээд тэгээд бодсодын самарыг одоо аваад одоо бодсодын суртгаад хэрхэн яаж одоо суралцсан яг тэрэн шиг би одоо суралцъя гэж ингэж одоо бодоод одоо андгаа тангарахыг одоо тавих ийм одоо зам үйл юм. Тийм учраас өмнө нь охторгод байгаа бурхан бодсод ба бүгдээрээ одоо нэг талаас тэдгэрийг одоо гэрчэд бариад нөгөө талаас тэдгэрийг бол одоо тэдгэрээс үлгэр жишээ аваад энэ чинь бүгдээрээ анх ихтэйд одоо бодсод тэдгэрийг үүсгээд бодсодын самарыг одоо таалаад тэгээд эцэст нь болоод амтны тусын одоо тулд одоо аль чадах чинээгээр юм болов одоо бодсодын атлаа явж амтны тусыг одоо үлдээд эцэст нь болоод одоо бурхан болсон бурхан болох гэж байгаа ийм одоо юм аа. Тийм учраас би ч гэсэн эдгэрийг одоо ингээд үлгэрд эдгэрээс үлгэр жишээ аваад тэдгээр хэрхэн яаж бодсодыг үүссэн хэрхэн одоо бодсодын самарыг таалаад бодсодын явдалд одоо суралцсан тэрэн шиг би одоо бодсодын явдалд одоо суралцъя гэж ингэж одоо бодоод бодсодын самарыг одоо авах хэвээр бодсодын самарыг одоо сахих хэвээр юмны юу хэвээр зэрэг болоод одоо үндсэн одоо 18 одоо унал одоо тэгээ гишүүн одоо 46 одоо унал одоо байдаг. Хамгийн гол бодсодын одоо бодсодын цорцгаалууд юу хэвээр зэрэг болвол одоо бусдад одоо хорлохгүй аль чадах чинээгээр босоод тусчяад гэсэн бодол байх юм бол бүх одоо суртгаал бол багы тэрэндээ одоо хураагдаж одоо багтаж одоо ирнэ. Тэгэхээр хамгийн эхлээд бол одоо өөрсдөө одоо өөрийгөө магтан бусдыг одоо туслана гэдэг бол нэг өөрийнхөө амин хувийг одоо хичээсэн тим одоо бодолтой бодол байхгүй зөвхөн одоо бусдын тусыг одоо бодож байгаа хүнд бол өөрийгөө магтан одоо бусдыг муулна гэдэг бол баг одоо ирэхгүй. Хүн одоо өөрт нь одоо нүгэл хилэнцээ намжилсан ч гэсэн түүнийг одоо үл хайх хайхрах одоо ийм байдал бол үнэхэрийн одоо бусдын тусыг одоо бодсон хүнд бол ирэхгүй. Тийм юм. Тийм учраас бол одоо 10 зүгийн одоо бүх бурхан бодсод банарыг одоо гэрчэд бариад бодсодын самарыг одоо хүртэх одоо зам үлийг үйлдэе. Үг нь бол одоо чухагдээд гуравт би одоо итгэл одуулъя гэсэн гоч хөсөмдө дагжчих гэсэн энэ үгийн дагуу бол одоо хүртэн энд бол нэг шүлгээс илүү байхгүй байна. Тэгтээ одоо бүх одоо үгийг нь бол бүрэн одоо гүйцэд одоо бүх үгийн даган дуурайж одоо хэлий.
чухал дэд гуруудаар одоо авралт итгэхэд одоо энэ хилэн цөмөгдийг тус тус намжлий амьтны буян даган байсан өөр бурхны бодийг сэтгэлдэрийн барий гэдэг бол товчлж байгаа юм. А тэгээд түүний дараа нь бол одоо бод сэтгэлийг үүсгэж байгаа юм. Дараа нь арашин дааны 10 дочир гэдэг бол одоо бод сэтгэлийг одоо үүсгэж байгаа. Ерөөх одоо бод сэтгэлийг үүсгээд тэгээд бод сэтгэлийг үүсгэдэг юм одоо гол одоо хэрэг нь одоо юу юм бэ гэхтэй зэрэг бол өөр бусдын тусыг одоо бүтээх гэж байгаа юм аа. Өөрийн одоо тусыг бүтээгээд бод сэтгэлийг бяцлах хэрэгтэй. Бусдын тусыг бүтээе гэсэн ч бод сэтгэлийг одоо бяцлах хэрэгтэй. Ийхүү одоо бод сэтгэлийг одоо үүсгээд бяцлах юм бол одоо яг отооч дамгалантай, ирээдүйн хойдч дамгалантай, төрөл тутамдаа одоо амар амгалантай одоо тэр одоо чөлөө өвчрлийн одоо эрдэм гэдэг бол одоо бүгдээрээ одоо аяндаа одоо ирэх юм юм аа тийм. Тэгвэл тэр одоо бүх одоо чөлөө өвчрлийн эрдэм одоо бүрдсэн одоо тэр төрлийг бол төрөл тутамдаа одоо тэр төрлийг олоод тэгээ одоо бусдын тусыг одоо бүтээж чадах юм юм. Өөрийн тусын талаас одоо бодсон ч гэсэн өөрийгөө одоо хясалт орхиод бусдыг одоо инкрилэн барьна гэдэг болоод гэдэг маань юу гэсэн үг хөтэй зэрэг өөрийгөө инкрилэн бариад амин хувь хэчээгээд байгаа тэр үзлээд одоо орхино гэхээс биш өөрийнхөө тусыг өрөөсөн одоо битгий хий гэсэн үг бол одоо огт биш юм. Ягаад гэвэл хөтэй зэрэг бол одоо бодийн одоо сэтгэд бол өөрийн одоо хэргийг чөтөө бүтээдэг бусдын хэргийг ч бүтээдэг хоёр хэргийг хоёул ингэж бүтээдэг гэж ингэж одоо хэлж байна. Тийм учраас дарашин дааны 10 дахь чуруу өөр бусдын одоо хэргийг маш их бүтээхийн тулд өөрийн хэргийг ичсэн одоо туйлд нь хүргээд бусдын хэргийг ичсэн туйлд нь хүргэхийн тулд бод сэтгэлдээс илүү одоо арга бол байхгүй учраас бол бодийн сэтгэлийг одоо үүсгэж үлдээ яа гэж. Энэ бол ерөөхийн одоо бод сэтгэлийг одоо үүсгэж байгаа юм. Тэгээ дараа нь бол одоо бодийн сэтгэл дээд бодийн сэтгэлийг одоо би үүсгээд амт бүх амтныг бол өөртөө одоо өөрөө одоо зочинд барья гэж байгаа. Тэр маань одоо юу хэвчээ зэрэг бол бид нар амтны тусыг одоо үлдээ гэж байгаа бол тэр амтны одоо туслах ямиг одоо хийх хэрэгтэй. Тэдгэрийг бол бүгдээр нь тусдгий гэж одоо бүр одоо бодох хэрэгтэй. Та тийм учраас эхлээд бол эд таварын одоо өглөгөр бол тэдгэрт ямар одоо бэхжээл бай. Тэрэн дээр нь одоо туслах. Дараа нь бол өөр өөрийнх нь одоо тэр одоо сэтгэлтэй нь бол одоо таарсан одоо номыг үлдэх тийм ээ тэдгэрийн одоо сэтгэлийг нь одоо метрах тийм одоо үйлийг одоо үлдэхгүйгээр тэдгэрийн одоо сэтгэлд нь одоо таарсан номыг одоо үлдэх одоо номлох ингээм бодоод одоо өөр болон бусдыг бол энэ наснд нь ч гэсэн сайн сайхан байлгах ирээдүйн дараа төрөлд нь ч одоо сайн сайхан байлгах ийм одоо тийм одоо яруу үгийг одоо өгөх хэрэгтэй. Тэгээд бусдад бол ингээд одоо та нар ингээд одоо хийх хэрэгтэй шүү, тэгэх хэрэгтэй, ингэх хэрэгтэй гэж баахан сургаал альтчаад өөрөө тэрнтэйгээ таарахгүй, өөрөө тэрийгээ хийхгүй байх юм бол энэ бол тааршгүй юм. Тийм учраас бол одоо бусдад одоо хэрхэн одоо өгүүлж одоо сургаж одоо номлож байгаатайгаа адилхан өөрөө ч гэсэн түүнтэйгээ одоо яг одоо таарсан явдлыг бол хичээх хэрэгтэй. Тийм учраас бол хичнээн одоо энэ л дороочсон тийм одоо амтан байлаа ч гэсэн тэдгээр одоо амтны үндсэнд бол тийм одоо тунгалаг тодорхой тийм одоо ухамсарын одоо хөв бол байж байгаа. А тэр амтнд хичнээн одоо тийм нисванс гимтэй ч гэсэн тэр гим болоод одоо төр зуурын одоо зүйл юм. Тийм учраас бол одоо тэдгэрийн одоо тэр сэтгэлийн одоо нисванс бол төр зуурын одоо зүйл юм. Тийм учраас хичнээн одоо хилэнцтэй одоо хүн байсан ч гэсэн тэдгэрийн одоо үндсэн одоо тэр ухамсар сэтгэл нь бол одоо гэгийн гэрлийн одоо мөн чанартай тийм юм. Тиймээс бол одоо тэдгэр одоо амтныг бол бүгдээр ингэ одоо гитлгэж чаднаа тийм ээ. Зүгээр л нэг тийм одоо яруу найргийн одоо тийм зохистой айлгуу шиг нэг тийм хий одоо хаасан тийм одоо магтах төдий биш. А одоо та бүгд бол одоо та нар одоо цаад хүнийх нь одоо сэтгэл санаа нь бол их одоо тийм одоо давчуу явцуу тийм одоо байлаа ч гэсэн
тэр хүний одоо сэтгэлд болоод гэгэнгэрлийн одоо мөн чанар байгаа учраас бол бүх амтан амтан одоо гэгэрэх одоо юм одоо боломжтой юм аа. Тийм учраас бол бусад бүх одоо амтны тусыг бол бүтээ чадах юм аа. Тийм учраас бүх одоо зөвхөн одоо бүх амтанд бол ганцхан одоо тусыг одоо бүтээя гэсэн ийм одоо сэтгэлийг одоо үсэх хэрэгтэй. Одоо шарвага бардига будда нарын одоо тэр одоо явдал бол сэтгэл зөвхөртэй явдал нь мөн нь бол мөн тэгтэй сайн тэтгэрийн одоо явдал бол сайн явдал мөн боловч жинхэнэ сэтгэл зөвхөртэй тийм одоо явдал бол биш юм аа. Харин одоо боди сэтгэлийг үсгэхэд бодсотын явдал цорцох юм болоо тэр бол жинхэнэ одоо сэтгэл зөвхөртэй тийм одоо явдал муу юм. Ягаад гэхээр байдал бүхэнд бол зөвхөн одоо бусдын тусыг одоо бүтээя гэсэн энэ одоо сэтгэл тэр сэтгэлээр өдөөгцэн тэр одоо явдал бол зөвхөн одоо амьтанд бол амьтны одоо тусыг бүтээх гэсэн тэр явдал бол үнэхэрийн өөр бусдад бол сэтгэл зөвхөртэй ийм одоо явдал мөн учраас энэ одоо бод сэтгэлийг одоо үсгээд тэгээд одоо бүх одоо амьтанд бол ах уу стенд одоо тустай эц тойдтой тустай тэр одоо бурхны одоо хотхыг бол би одоо олё тэгээд бод сэтгэлийг үсгэх юм бол энэ одоо бурхны хотхыг бол олж чаднаа. Тийм учраас бол ямар ч байсан бусдын цусыг одоо бүтээ чаддаг тийм одоо байдлыг бол би одоо олж авнаа гэсэн ийм одоо сэтгэлийг бол үсгэх ёстой юм аа. За тийм учраас бүгдээрээ одоо төрөний айдл бол хоёр хөл дээр одоо цомцоо цугаарай тий. Хөл нь одоо ингээд одоо жоохон одоо өвчтэй тийм хүн бол одоо тэгж суух одоо хэрэггүй шүү. Та төрүүний одоо бод сэтгэлийг одоо үүсгэж байгаа нь бол ерөөх одоо бод сэтгэлийг үүсгэж байгаа юм. Одоо энэ бол боди сэтгэлийг одоо үүссэн шиг тэр боди сэтгэлийн одоо хөсж байгаа хэрэгэн одоо бүтээхийн тухайд бол бод сатын явдалд одоо суралцъя гэсэн ийм одоо суралцхийн тухайд одоо авж байгаа ийм одоо юм шүү. Тийм учраас бол бод сатын самарыг одоо авъя гэсэн одоо хүсэл болон бод сатын явдал суралцъя гэсэн тэр хүслийн бол маш их одоо тодорхой болгоод тэгээд одоо энэ одоо бод сатын самарыг авах үгийг даган дуурайж хэлээрээ. Гончиг сүмлээ дагж авчи. Дигва тамжаа сосор шаг. Давий гэлээ чээрэн. Санжаа жанчи вичи сум. Санжаа чөтэн цогчглаа. Жанчи бордуу дагж авчи. Санжаа тамжаа даги дондуу нар. Жанчуу жачих юм жодвар чи. Долоо панчра санжаан дуур шоо. За ихдээ нэг удаа даган дуурайч хэллээ. Хоёр удаагаан даган дуурайч хэллээ дээрээ. Тэр үед бол эхний одоо үед одоо бодсон тэр одоо бодол маань бол улам цаашаа одоо улам бадраад энэ одоо бодийн сэтгэл энэ одоо бодсын самар гэдгийг би отоод авахгүй бол хэзээ авах юм бэ? Энэ одоо бод сэтгэлийн одоо самар энэ одоо бодийн сэтгэл гэдгийг би одоо үүсгээд хүний төрлийг осныхоо хэргийг бол жинхнээс нь одоо гаргая гэж ингэж одоо бодох хэрэгтэй. Тэхийн болоод бурхныг одоо баясгах тахил гэдэг бол ерөөсөө л энэ юм. Тийм ээ хичнээн одоо бумн зул өргсөн хичнээн бумн одоо хүч өргсөн өргснөөс одоо бод сэтгэлийг одоо үүсгээд нэг одоо ядарсан хүнд бол нэг 10 рупий өгсөн ч гэсэн тэрний одоо буян нь бол одоо хязгааргүй байдаг юм аа. Тийм учраас бод сэтгэлийг үүсгээд одоо үлдсэн буян гэдэг бол хязгааргүй байдаг. Одоо үнэхэрийн одоо 10 цугийн бүх бурхтыг одоо баясгах тахил гэвэл одоо энээс илүү одоо байхгүй. Тэгээд ах уйст болон эцс хойдод одоо хамаг амьтны тусыг одоо бүтээх одоо арга зам ч гэсэн энээс илүү юм одоо байхгүй. Энэ насны одоо барсаатыг арилгах ч гэсэн энээс илүү юм байхгүй. Одоо буян хураач гэсэн энээс илүү юм одоо байхгүй. Одоо бүр төрөл тутамд бол одоо бидний одоо сэтгэлд бол ад жаргал амар амгалан ирэхийн одоо аргач гэсэн энээс илүү одоо байхгүй. Тийм учраас бол одоо өвний охторгууд байгаа энэ одоо бурхан бодис одоо бүгдийг бол гэрчид бариад би одоо амьтны тусын тулд бол энэ одоо бод сэтгэлийг үүсгэе яг хоёр тухай даган дуурайч хэлээрэй. Тэгвэл томжос осор шиг. Төвийг одоо чи санжаа чи вижсэн. Санжаа чөтэн цогчгодо. Жанчи бордууд гэж авчи. Арашин дөний ард авчир. Жанчи сүмний жидэрч. Жанчи чөгийн сүмний жижээнэ. Санжаа тамжи даги дондуул. Жанчи жижээ юм юм чөтөрч. Долоо хонч санжаа дөөр шоо. За 3 дахь удаагаан одоо хэлээ. Долоо хонч санжаа дөөр шоо гэдэг хамгийн сүүлийн үгийг одоо хэлж дуусан гут тэрнтэй нэгэн зэрэг болвол өрд нь одоо бод сэтгэлийн самар байсан болоо тэр нь улам дэшээ одоо аривчлаа. За өрд нь одоо бодсотын самарыг одоо олоод тэгээд үндсэн уул одоо гараад ингээд бодсотын самар нь дороотцсон байвал тэр нь одоо сэргэлээ. За мөн одоо бодсотын самарыг одоо авч байгаагүй бол өнөөдөр энэ одоо гайхамшигтай ялгамжаатай одоо дорж дан гэдэг энэ сайхан одоо газарт мөн одоо
номын одоо нөхөр энэ олон одоо бумн одоо номын одоо нөхөр энэ одоо номын одоо одоо энэ шавнырийн одоо дунд болвол би боцотын самарыг одоо авлаа гэсэн ийм одоо чин зоргийг үүсгэрээ. Гончин сумдаа дагж өвч. Дэгва тамжи сосор шиг. Дови гэдэг ажи ер. Санжаа жан чивжсэн. Санжаа чөтөн цогчглаа. Жанчи бордуудаа гэж өвч. Арасын дооны арав дуучир. Жанчи сүмний жидвэрч. Жанчу чогийн сүмний жижийн. Сэмжа тамжи даги дондоо нар. Жанчив жоч юм жидвэрч. Тоотоо панчир санжаан дөөр шоо. Амтны тусын тул бурхны утга утга болтох бай. Тэндүү дагцай барав ууяд. Мийн сэрд ба лэгур тав. Дээрэн санжа эрэгсэж. Санжа сарасуу даажирдоо. Дааны даги жинаж. Эрэгдэн түмби лайзамд. Жомид цэмби эрэгдээл. Нягур минжир дэдэрж. За доошоо бүгдээрээ суцгаа. Зүгээр одоо асуудал дээрээ суугаарай. За түүний дараа бол тарны самарыг одоо хөртөх зам үүдийг одоо маргааш одоо авъя. Өнөөдөр одоо тэрийг үлдэхгүй. За түүний дараа бол сорогшин уу? Тий. Одоо сорогшин буюу одоо амь модыг одоо ажиллах гэсэн юм одоо зам үйл байна. Маргааш одоо вангийн үед одоо хамгийн гол одоо бодох тэр одоо үедэр болоод одоо энэ цай одоо зөөж байгаа усууд цай өгж гүйж байгаа усууд яг одоо нааш шашин гүйлгүүгээр яг дорд ороо сууж байгаарай. За тэрийг нь үлээ маргааш яг тухайн үед нь бол хэлъя. За шавийн одоо таван одоо махбодыг бол язгуурын таван одоо дагинсийн мөн чанартай одоо болгоод тэг арга билег хоёрыг бол нэгэн мөн чанартай болгоё. За энэ тухай бол төрөний одоо хэлсэн шиг арга билег хоёр одоо нэг ялгалтгүй нэгэн мөн чанартай боллоо гэдэг дээр бол төрөний одоо маш нарийн одоо гэгийн гэрлийн талаар одоо ойлголт байхгүй бол энэ талаар одоо бодох ямар ч одоо боломжгүй. За тийм болохоор зэрэг бол урд нь одоо төвдөд бас ийм одоо түүх одоо гарч ирсэн. Яг үнэн худлаа юм уу сайн мэдэхгүй. Багш нь одоо ингээд ван одоо тавьж гоод одоо та нар ингэж бодорой, тэгж бодорой гэдээ баахан одоо энэ одоо зам үйл дотор бол байдаг. Тэрний дагуу бол ингээд одоо баахан одоо ясан тэгсэн чинь тэр одоо шавнырийнхэн дотор бол нэг хүн байсан. Тэр хүн жоохон одоо дургу байсан юм шиг байна. Тэгээ тэр хүн одоо өөрийнхөө одоо кармена сан будаа гаргаж ирээд тэг нэг одоо ийм одоо будаа гаргаж ирээд би ч гэсэн одоо танд бол юм өргөж гинэ би тий одоо ийм одоо юм өргөх одоо ингээд одоо тийм одоо мой буюу одоо өргөл өргөх тийм одоо бодлыг одоо үсгийа гэд буцаага хийцсэн гэж одоо ингэж ярьдаг юм. Тийм учраас бол энэ одоо тэгж бод ингэж бод гэдэг үед бол сайн одоо утга учрыг гаргаж одоо бодохгүй бол зүгээр одоо тийм бод гэж хэлээд байх юм болоод бас одоо тийм юм аа гэж. Тийм учраас бол шавнер одоо өөртөөхөн одоо магнедан болоод одоо у үсэг зүрхэндээ одоо и үсэг тий зүрхэндээ и үсэг орой дээрэн болоод а хүйсэн дээрэн одоо ли хоолойдон одоо ири а нууцын одоо орондоо болоод а үсэг одоо бодноо. Та шавнер та бүгд өөрсдийнхөө бол нэг нүүртэй хоёр мотортой одоо дөнхөр бурхан байна гэж бодоорой. Тэгж үеж энэ үсгийг бэлсэхгүй болоод иглийн байдлаар бас бэлсэж болохгүй шүү. Дайнд бол одоо 6 одоо махбод байгаа. Тэр нь бол шороо ус гал хий охторгүй тим мэдлийн одоо махбод гэж одоо 6 махбод байдаг. Энэ одоо 6 махбод бол бидэнд бүгдээрээд нь одоо байж байгаа. Энэ 6 махбодаан бол 6 одоо бэлгүүний одоо шарума буюу одоо бэлгүүний одоо дагны одоо мөн чанартай болгож байгаа.
ирээдүйд ирээдүйд бол бидний одоо энэ 6 махбат болоод одоо ирээдүйд бол ийм 6 одоо дагинсийн одоо мөн чанартай болох юм. Тийм учраас бол ирээдүйд одоо ариусах тэр одоо байдлыг одооноос одоо ургуулсан одоо бяцлагдж байгаа учраас бол эдгээр бол дотоод сэтгэлийн тэр одоо ариусалтай бол холбоотой юм аа. Тийм учраас бол одоо энэ одоо 6 одоо үсгнээс нь бол 6 одоо дагинс одоо ингэж одоо үүсэж байна гэж ингэж одоо бодох хэрэгтэй. Тэгээд шавнер бүгдийн одоо зүрхэнд бол одоо хар өнгийн одоо хум, хоолойд нь бол улаан өнгийн одоо магнайд нь бол цагаан өнгийн одоо ум үсэг байна гэж ингэж одоо бодорой. Зүрхэнд одоо хар өнгийн хум, хоолойд улаан өнгийн а, магнайдэр бол цагаан өнгийн ум шүү. За одоо ингээд эглийн одоо үзэгдэл шунлаан одоо ингээд эгдийн одоо үзэгдэлтэй байх юм бол одоо дуу дүрс энэ төр одоо ингээд сэтгэл зөгстэй ямиг одоо сонсохоор зэрэг бол шунал төрөөд сэтгэл зөгсгөө одоо яах юм бол одоо уур төрж болох юм аа. Харин энэ одоо содор тарны одоо үед бол одоо дээр одоо айлтсан шиг одоо ясан бусын одоо бодлыг бол багсгахын тулд одоо эдгээр одоо тахлуудад цөмөөр одоо хоосон чанартай юм а гэдгийг сайн одоо бодох. А нийт бусын тарны ёсонд болоод эдгэрийн бүгдийг болоод бурхны одоо хувилгаан гэж ингэж бодох хэрэгтэй. Тэгэхээр бурхны хувилгаан гэж боддгийн гол одоо шашилтгааны үгтэй зэрэг эдгэр бүгд чинь цөмөөрөө одоо эглийн байдал эглийн одоо үе ярих юм бол энэ бүгд цөмөөрөө үйлээр бүтдэг. Үйл гэдгийг цаашаа явуулах юм бол юунаас одоо шалтгааллах үгтэй зэрэг болоод бүдүүн одоо тийм гинтийн сэтгэлийг бол одоо номхруулаагүйгээс одоо болж ингэж одоо гээс одоо үүсэж байгаа. А тэгээд бүдүүн сэтгэлүүднүүд эцэстээ юм болоод маш нарийн одоо сэтгэлээс ингэж одоо үүсэж байгаа юм. Тийм учраас хамгийн одоо тэр эцсийн одоо маш нарийн одоо сэтгэл гэдэг бол одоо бүх юмс үзэгдлийн одоо цаад мөн чанар юм шиг одоо байж байгаа болж байгаа юм. Тийм учраас эдгээр бүгд одоо энэ дүрс туу өнөр амт эдгэрийг бол эдгээр бол одоо маш нарийн сэтгэлийн одоо ирэхээр сэтгэлээс одоо үүссэн бүдүүн одоо сэтгэлүүд бол сэтгэлүүдийн ихээр үйл хураага тэр үеийн ихээр бол ингээд одоо бидэнд одоо харагдж байгаа тийм зүйл юм. Тэгэхээр яг тэрний одоо эсрэгээр бол эдгээр бүгд бол одоо тэр маш нарийн одоо сэтгэлийн одоо гэгэн гэрлийн одоо сэтгэл хоосон чанарыг бас гэгэн гэрлийн сэтгэл болгоод тэр одоо амгалан хоосон ялгаатгүй гэгэн гэрлийн одоо сэтгэлийн үзэгдэл нь одоо энэ дуу дүрс тэргүүтэн одоо болж байна гэж ингэж одоо бодох юм бол бас одоо ялгамжтай юм аа. За тийм учраас бол гурван одоо бие хэн сэтгэл гурвыг бол одоо ажиллаад тэгээд бүх юмс үзэгдэл бол одоо хоосон юмс үзэгдэл хоосон чанартай гэж ингэж одоо бодгосон учраас бол та бүгд бол тахид өргөх одоо тийм одоо зохистой болж байгаа ба тийм учраас та нарт ихтэй одоо цэцгийн тахид өргөлөө. Энэ цэцгийг бол амгалан хоосон одоо ялгалтгүй мөн чанартай хоосон чанартайг сайн бодоорой. Дараа нь одоо хүжин одоо үнэртний одоо тахилыг өргөж байна. Та мэдмит нь одоо золын одоо тахилыг өргөж байна. За сэтгэлд нь бол үнэрт тусн тахилыг одоо өргөлөө. Мэтрэхүйн одоо 5-6 одоо эргэнтэнд одоо өргөж байгаа. Хамгийн ихний цэцгийг бол биений эргэнтэнд нь. За базар нивдэн гэдэг нь бол одоо энэ амт. За энэ одоо бол нэг иддэг юм биш, толгой дээр тавьдаг юм шиг одоо болчихжээ. Толгой дээр одоо айц өгдөг тим одоо байлын шиг болцсон байна. За дараа нь бол одоо амин модыг одоо орхих энэ одоо хэсэг рүү одоо орж байна. За одоо эхтэрийн одоо эхтэрийн их шиг бол эхтээд одоо өвлгийн эзэн одоо энэ одоо лам хүм болвол бүх одоо бүх лам хүмүүсийг одоо төлөөлөөд ингээд одоо хайна. А дараа нь бол одоо
энэ чи юу юм бэ? Төвдийн төрийн одоо тэрхүүн одоо лувсан сэнгэ гэдэг одоо энэ одоо хар дээлтэй хүн болвол бүх одоо энгийн усуудыг төлөөлөөд одоо энэ модыг хаян шүү гэж. За эхлээд лам хуврах бүгдийн одоо цав шүү. Энэ чи юу яадаг юм бэ? А парламентийн дарга нь юм байна. Энэ одоо нүдний шилтэй лам хон болоо төвдийн одоо тий засгийн газрынхын одоо дарга юм байна. Усын их хурлынхын манайхаар бол усын их хурлын дарга гэсэн үг юм. Одоо энэ хүнийг одоо дагаад бүгдээр лам хүмүүс өмөр энэ тарийг дагаж хэлээрэ ум аах юм. Хоо хамча газар данда гахата задур би мохча мука бишута сомбава кая вакацита цана мука данда тималам бишутая соха. За үзүүрнэ. За хойд зүг рүү одоо харж унсан учраас амьрлангүй шийдвүтээдийг одоо олох ийм одоо шинж гарлаа гэж. За энэ одоо төрийн одоо ерөнхий сайд тийм ерөнхий сайд төвлийн одоо төрийн тэргүүнийг одоо хай одоо мод орхих үед болоод бүх одоо энгийн усуу цөмөрөн одоо энэ модыг одоо орхиж байна гэж бодоод энэ тарны даган дуурайч хэлээрэ бүх энгийн усууд эрхтэй эмхтэй бүгдээрээ ялгаагүй энэ тарныг одоо ум а хум хо хам ча базар данда гаката задур би мокча мука бишута сумбава кая вакацита цана мука данда дималам бишутая суха. Яг одоо адилхан одоо хой зүг рүү одоо унсан учраас бол адилхан одоо амьрлангүй шийдвүтээдийг одоо олох ийм одоо шинж тэмдэг гарлаа гэж хэлсэн чинь. За түүний дараа одоо торчуу буюу одоо чорчуу гурван одоо бие хэл сэтгэл гурваас одоо гурвын үүднээс хураасан энэ одоо нүгэл хилэнцүүд цөмөрөн одоо гинти юм а тийм э сайн одоо ингээд шамдах юм бол бүгдээр арилж болох зүйл юм. Тий. За эдгэрийг одоо арилгахын тулд хоосон чанарыг одоо бяцлах, бод сэтгэлийг одоо бяцлах нь бол хамгийн одоо чухал байдаг. За тэгээд үүний одоо гадны шалтгаан одоо болсон нэг юм одоо усны одоо усны одоо энэ аршааныг бол одоо ингээд тараа. Тий. Тэгтээ зэрэг бол ус гэдэг бол одоо хэрийг одоо арилгадаг. Тийм учраас бол хэрийг арилгахыг одоо бэлэгдэж энэ хүү одоо усан одоо аршаанаар болоод бие хэл сэтгэлийн одоо үүднээс хураасан одоо бүх нүгэл хилэнцээг бол энэгээр одоо арилгаж байна гэж ингэж одоо бодох хэрэгтэй юм. Бие хэл сэтгэлийг одоо арилгадаг ийм одоо ус юм а гэж ингэж. Та хэрвээ боломж байвал тэгээ энийг одоо ухтаа бол 3 удаа 4 удаа ингэж уугаарай. Эхний удаа бол аман зайлж байна. Тэгээд тэрний дараа бол дахиад одоо 3 ууж байгаа нь бол биений одоо хилэнц сэтгэлийн хилний хилэнц сэтгэлийн хилэнц 3-ыг бол одоо ариусгах байна гэж ингэж одоо бодорой гэж. За тэгээд түүний дараа бол гүш өвсийг одоо өгөх. Тэгээд одоо шууд одоо энэ үед бол гүш тараахад бол маш одоо бэрхшээлтэй байсан учраас одоо гаднаас одоо цуглах үед чинь бол гүшээ одоо өвс өгцсөн байгаа. Тийм учраас тэр одоо өвсөн одоо бүгдээрээ дээшээг одоо ингээд бариарэ. Дээшээ өргөөрэ гэж. Ашаарууд энд авчир. Ашаарууд энд авчир. За энэ бол гол одоо учир шалтгааны үгтэй зэрэг одоо бэлтгэл одоо авшиг хоёрын хооронд бол нэг хоног одоо байгаа учраас зүүдэн одоо шинжихийн тухайд бол энийг одоо зүүдэд шинжих хэрэгтэй байдаг юм. Тэгээ зүүдийг шинжихийн тулд зүүд одоо эндүрлгүй одоо байх хэрэгтэй. Тэхийн тулд бол одоо энэ гүш өвсийг одоо уртыг нь бол яг өөрийнхөө биенийхээ дагуу тавиад богныг нь бол одоо дэрнийхээ одоо дагуу ингэж одоо хөндлөнгөөр нь тавиад
Тэгээ түн дээр нь одоо унтаж унтснаар болоод бидний одоо зүудуд эндүүрлгүй одоо ирэх ёстой юм яа гэж. За энийг бол одоо та бүгдэд одоо энийг хүшээ өсөй чинь тэгээд одоо багш болон одоо дүнхөр бурхан хоёр болоод өгч байна гэж ингэж одоо бодоод өөр өөр одоо өөр өөр хон хүшийг одоо саадаглаарэ. За тэгээд түүний дараа бол одоо мөн одоо сахиус одоо энэ зангиаг одоо өгж байгаа. Түүнийг бас мөн та нар тараацсан байж байгаа. За энийг бол одоо тухайлан одоо ингэ жандуулцсан байж байгаа. Тийм учраас энийг одоо хамаагүй энэ тэнд одоо хайж болохгүй. За заавал одоо мөрөндөө зүөх одоо албагүй. Одоо өөртөө ямар ч байсан одоо хаяхгүйгээр бол одоо аль нэгэн газараа сайн одоо хадгалсан ч болон заавал одоо баруун гартаа баруун зүүн гартаа зүүн мөрөндөө ч юм уу зүөх одоо албагүй. Боломж байвал зүүн мөрөндөө юм уу зүүн гартаа одоо зүүчээрээ. Тэгэхгүй бол одоо өөрийнхөө нэг тийм хаяхгүй газараа одоо сайн хадглаа явж бас болно гэж. За тэгээд одоо Шави хаан одоо 6 одоо оронд нь бол одоо аргын одоо бурхны одоо мөн чанартай 6 одоо үсгийг бяцлаган төрөүний одоо 6 дагилсыг бяцдаг бол бэлгүүний одоо мөн чанартай юм одоо бол одоо аргын одоо мөн чанартай юм 6 одоо бурхтыг одоо бяцлах юм аа. За энэ нь бол яаж бяцлахгүй ихтэй дээр Шави нар өөрсдийнхөө одоо магнета ум одоо хоолойдоо зүрхэндээ хум хүүсн дээр хоо. Тэгээд яг чанг одоо толгойнхаа яг орон одоо хэсэг дээр бол хам нууцын орондоо ча гэдэг одоо энэ хум хоо хам ча гэсэн энэ одоо 6 үсгийг бодох хэрэгтэй юм байна. За дараа нь бол одоо номлоод тэгээд одоо дуршлыг нь одоо хөдлөх гэсэн одоо ийм одоо хэсэг юм аа. Эхлээд бол одоо бурхан багш анх одоо дөрвөн үний номыг одоо номлохдоо зовлон одоо зовлонго мэдэрээ бүхэн гарахыг одоо төвчээрээ гэж ингэж айлдсан байдаг. Панчин давсан чой жансангийн одоо айлдсан одоо айлдвар бол маш одоо ойлгоход хялбар юм. За тэнд юу гсэн байдаг вэ гэхдээ зэрэг очтонгийн одоо байдлыг одоо арилгахын тулд бол тий хамгийн эхлээд бол зовлонгийн зовлон одоо зовлонгоос одоо сэтгэл үйс тэрнээс одоо ангижрахыг одоо хүссэн хүсэл бол тэр юу адгуулсанд ч байдаг. Харин одоо урамхын одоо зовлонгоос одоо ангижрах хүсэл бол тэрсүүд нар ч байдаг. Харин одоо түгээмэл хуран үйлдэхийн зовлонгоос одоо ангижрах ийм одоо байдал бол одоо зөвхөн одоо бурхан шашинд байдаг учраас зовлон одоо мэдэрэ гэдэг нь бол хамгийн гол нь хуран үйлдэхийн зовлон одоо мэдэх одоо мэдэх хэрэгтэй юм аа. Яагаад өгтэй зэрэг бол хуран үйлдэхийн зовлон одоо хүн ойлгох юм бол түүний шалтгаан нисванс юм байна гэдгийг одоо мэд чадна. А нисвансыг одоо арилгахын тулд бол түүний одоо язар нь бол бид барих үстэй юм байна. Бид барих үстэйг одоо арилгахын тулд бол би үгийн одоо хаосн чанарыг одоо бяцлагаад ингээд одоо гэтлэх ёстой юм байна гэдгийг бол аяндаа одоо ойлгох учраас зовлон одоо мэдэрэ гэдгийн зовлон нь бол хуран үйлдэхийн зовлон юм аа. За энэ одоо үгний утга нь бол юу гэхтэй зэрэг зовлонго одоо зовлон гэж одоо мэдээд тэгээд урамхын зовлон бол одоо урамхын зовлон гэж ша түгээмэл хуран үйлдэхийн зовлон одоо хуран үйлдэхийн зовлон гэж одоо ойлгоод тэгээд түүнээс одоо гэтлэх
гэтэл ч одоо нирваныг одоо олох юм саа гэсэн хүслийг одоо төрүүлэх хэрэгтэй юм шүү гэж ингэж одоо айлтж байгаа юм. За түүний дараа болоод ертөнцид бүхнийг бодгоох шнугууд удам бараа цэцэг шиг одоо маш их ховроо. Хая зарим нэг удаал гарахаас биш цаг үржээд одоо гарахгүй. А тэгээд нуус тарны одоо ном ёс гэдэг бол тэр бурхнаас ч бүр одоо ховор юм а. Тийм учраас болоод олон галвын одоо турш бол одоо бурхан ер нь нийт одоо бурхан шашинтай уулзсан тэрэн дундаас нуус тарны ном ёстой уулсны гэдэг бол бүр одоо ховор гэдгийг бол айлтсан байгаа юм. Тэгээд яагаад одоо нуус тарын ном гэдэг бол бурхаас одоо ховор юм бэ гэхдээ зэрэг өрд нь одоо бид бол төвдөд бол одоо ийм юм аа гэдэг одоо айлтчихад бол бүхэн одоо ойлгоно. Ялгаа байхгүй. А харин энэ одоо замбуу твдэр бол энэ одоо энийг одоо ярихад бол тэгтэл зэрэг бол одоо өнөөдөр бурхан шашны одоо олон орн байна. Тэдгээр бол бүгдээр одоо бурхан багшд бол залбирч байгаа. Гэтэл гэхдээ тэрний дотроос бол одоо файли хэлээр одоо дэлгэрсэн энэ одоо шашин бол дөрвөн үнний одоо намыг одоо голлоод тэгээд голхоос биш одоо нарийн одоо тэр би үгүй болон хоосон чанар одоо бод сэтгэл энтриг бол тухайлан одоо нэх бяцлах юм бол байхгүй байж байна. За мөн одоо тэр одоо энэ ширнэн гэдэг номыг одоо уншиж байгаа. Энэ бидгүүний чан төрхөний зүрхэн судрыг одоо уншиж байгаа. Судрын ёс одоо дэлгэрсэн, эхүүдгэн дэлгэрсэн. Зарим нь бас одоо зарим оронд нь бол бас одоо энэ доод тарны ёсны одоо жарайсгийн одоо юг үзэр одоо мөн одоо тэр хятад одоо Япон эдэрт бол одоо дорийн буюу одоо тэр намнан ончин гэдэг одоо бурхны одоо ном дэлгэрсэн. Одоо ийм одоо газрууд бол ханшгүй тантрын ёс бол одоо дэлгэр ёс дэлгэрсэнээс биш ханшгүй тантрын ёс дэлгэрсэн ном бол маш одоо ховор байна. За тэгээд энэ одоо уушир шалтгааны юу хөтэй зэрэг бол нууц царийн ном гэдэг нь төрөний одоо хэлсэн шиг маш нарийн одоо бодож байж ингэж бож ойлгохоос биш. Одоо шууд одоо бурхныг одоо бяцлагсан тарныг нь тоосон төдийгөр бол утгуучны ойлгох хэд одоо биш юм аа. Тийм учраас бол хот мандлыг одоо ингээд одоо сүсгээр одоо ингэж энэ одоо хот мандлыг сүсэг бишрэл одоо харсан төдийгөр одоо маш их одоо олон одоо галуут одоо хураах нүгэл хідэнцгийг одоо арилгах ийм одоо тустай байдаг. За маргааш одоо энэ одоо тий хот мандалд бол орчин. Тэгэхээр хот мандалд тий одоо ван авшиг одоо дууссан. Тий одоо маргааш одоо ван одоо дууссны дараагаас эхлээд бол энэ хот мандалд одоо мөргүүлэх одоо энэ зам үлийг одоо эхлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо бүх одоо авшиг дууссны дараа чарван авшиг одоо жанхарт одоо мөргүүлнэ гэх юм бол одоо бүх хүн одоо ингэж мөргөж одоо барахгүй болно. Зарим нь бол бас одоо ван авшиг дуусан гут одоо явах уусууд ч гэсэн одоо байгаа. За тийм учраас бол одоо маргааш одоо авшиг одоо хүртээснээс эхлээд бол хот мандлыг одоо харах хэрэгтэй болно тийм ээ. Тэндээсээ эхлээд бол хот мандал одоо мөргүүлж одоо эхэлье гэж бодож байна. Чинэм дээр дууд байна. Та нар одоо энэ нууц тарны номыг одоо хүсэж байгаа учраас болоод маш их одоо их хөв ихтэй юм аа. Тийм учраас та нар одоо ирээдүйд одоо бурхны утгыг одоо баттай олж чаднаа гэж ингэж байна. Тэгээд өнөөдөр бол энэ бэлтгэлийн одоо хэсэг бол ингээд одоо гүйцлээ. За өнөөдрийн одоо хэсэг өнөөдрийн одоо номын үйл ажиллагаа бол ингээд өндөрлж байна. За тийм болохоор бид нар энгийн одоо улсуу та бүгд одоо өрд нь
тий төрөнд нь бол би одоо ингээд одоо эхэлж одоо явахтай зэрэг та бүгд одоо гарч чадахгүй ингээд одоо чөсөлдөөд ингээд хүлээж байсан. А өнөөдөр бол би энд одоо ингээд төвшгэн одоо гүйцэж уншина. Тийм учраас бол та нар ихтэй одоо ингээд сайхан чөсөлдөөд гараа явчихаа. Тэгээ би одоо та нарыг явсны дараачаар ингээд сүртэй сайхан одоо тайван сайхан одоо гарч явъя гэж. А нэг зүйл үлдсэн байна. За тийм болохоор өнөөдөр зүүдэн одоо шинжих шинжихтэй тий. Хажуунаас одоо ихний эренбүүч одоо надад сануулааг бол би одоо яг мартах гэж байсан бай. Тий ловон дасан дасангийн одоо шинэ ловон одоо надад санууллаа. Тийм учраас түрүүний одоо хэлсэн шиг зүүдэн одоо ингээд одоо манахын тулд бол шинжхийн тулд бол одоо хоёр гүшөөсөө тэгж одоо байрлууд тавиарэ. Одоо түүний дээр бол энэ ума хумха хамчаа гэсэн нэг 6 одоо үсгтэй энэ одоо тарныг бол сайн одоо тоолох хэвээр юм. Одоо энэ тарныг өнөөдөр ороо. Одоо утхаасаа одоо өмнө бол энэ тарныг одоо нэг эрэх одоо уншаарай. Тэгээд маш сайн одоо буян сэтгэлийг одоо төрүүлээд тэгээд өөрийн одоо өөрийн чинь толгой одоо хаашаа харж байна? Хаашаа ч харсан хамаагүй. Гол одоо өөрийнхөө толгой одоо харж байгаа тэр зүгтээ бурхан одоо багш болон одоо бурханы хот мандал бол тэнд байж байна. Яг тийшээ хараад унтж байна гэж ингэж бодоод тэгээд бодийн сэтгэл болон хоосон чанарын үслийг бол сайн одоо бодоод бяцлахад тэгээд буйны сэтгэлийг одоо төрүүлэхин одоо агараас буйны сэтгэлээ одоо алдлаггүй ингэж одоо байж байгаа тэгээд одоо унтаарэ. Тэгээд энэ тарныг бол одоо ингэж дагуулж хэлж одоо дөнгөний өгчтэй юм. Тийм учраас бүгдээрээ дагаж хэлээрэ. Ума хумхо хамча. Ума хумхо хамча. Ума хумхо хамча. Ой. Татчих. За ингээд энэ бол одоо боллоо. За ингээд одоо даган буюу бэлтгэл одоо сайтар одоо явагдаж дууссан учраас бол одоо ашиг хариулахын тухайд бол мандлаа өргөё гэж. За одоо ингээд ажилт ялангуяа яарч байгаа усууд нь бүгдээрээ одоо шууд одоо ингээд босоо яваарай гэж. Багшууд одоо энд одоо нөгөө өглөө одоо бяцлагсан одоо бяцлаглаа. Одоо ван авшиг одоо үүсгээ. Тэгээ дараа нь одоо тэр бяцлаглаа одоо хураах ийм одоо зам үеийн одоо уншлагад илэрэнгүү одоо байдаг учраас бол багш одоо энд уншлагаа уншаад ингээд одоо гадаалнаа. Тэр хооронд бол энгийн усуу та бүгд бол шууд яваад гадаалж яж болно. Хүлээх хэрэгэрээсээ байхгүй гэж ингэж айлж байна шүү. Сам не кандидат, сам не кандидат, и все кандидаты, кто не кандидат, кто не кандидат, кто не кандидат.
Yeah,
신년 대관자 소원연자 개방관 조천대 개방관 조천대 개방관 조천대 개방관
Thank you.